Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол улсын их хурлаас 2017 оны 10 дугаар сарын 26-ны өдөр батлсан Монгол улсын 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай нийгмийн даатгалын сангийн 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулиудад Монгол улсын ерөнхийлөгч 2017 оны 11-р сарын 2-ны өдөр бүхэлд нь хориг тавьсан. Хуульчин байнгын ороо 2017 оны 11-р сарын 7-ны өдрийн хуралдаанаараа дээрх асуудлыг Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 31-р зүйлд заасан журмын дагуу хэлэлцлээ. Дээрх асуудлыг хэлэлцэх явцад улсын их хурлын гишүүн Б. Пүрэвдөрж, С. Эрдэнэнар төрийн албан хаагчид нэг удаагийн 300 мянган төгрөгийн тусламж бус харин шат дараатай цалин хөлсийг нэмэгдүүлэх нь зүйтэй. Төсөвт орж ирсэн 496 тэрбум төгрөгийг төсөв тодтогдол хийж зарлагдахын оронд ирэх жилийн бондын өрн зориулж хадгалсан бол олон улс дахь Монгол улсын нэр хүнд өсөх байсан зэрэг саналуудыг хэлж байсан. Тус байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх олон буюу 75% нь Монгол улсын 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай нийгмийн даатгалын сангийн 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулиудад бүхэлдэн тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авах боломжгүй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай нийгмийн даатгалын сангийн 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулиудад бүхэлдэн тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийн талаарх хуульчин байнгын орооны санал түгэнэлтийг хэлэлцэн шийдвэрж өгөхийг та бүхэнээс хүсэж байна. Анхаарал төвлөрсөнд баярлалаа. За, энэ бол